Sambet's gonna welcome to the ArtGear new food show, Baltic Boys. What's the Baltic Boys? Me and Argy. Ask Kitchen Boysa. Chef Rider Bolta. Mongol Gala. Dachan Taj Nima. I would like to introduce you a very special person. He's Sambu, skilled Baltic master. You're gonna make it? Sambu Ha. Meet Sambu. Today we're gonna make sheep and goat Baltic with the real Mongolian sauce. Baltic boys sauce. Nice! Yeah! Син цоож болохгүй махан цоож харсан. Мах цоохгүй гэж юм чи харсаож болохгүй. Тэгэл махан тулам дуулах юм шиж. Эй, дайрын сүгч. За чи хийж чаднаа. Болтоо бол шеф Райдер гэж байна шүү дээ. Энийгээр ингэ шулуухан яв. Оо за. Далын гаргаад ирлээ. Оо, салхацсан шүү дээ. Оо, мундаг. За тэгж байгаа дараа нь хавргуу оо. За ингээд хаан хаан маань гараад ирлээ. За яваашаа буруу үйлдэл. Нэг ч юм уу. Аа, ие. Зүйтэй. Одоо нөгөө тал руугаа хандуулж авна шүү дээ. Хуудатаа гаргаад ирж болно шүү дээ. Мэдрэмжэл. Тийм. Хаяас хугалчихар нэг гарыг ч авчих гэдэг юм би. Хаяас. Хаврга хугалахгүй бол та бодож байгаа. Ингээд махийн дагуулаад явчихчих гэж байна. Тийм. Яс дагуулаад. Махийн дагуулаад. Ие. Чичээс. Чанк. За энэ хоёр өвчгө гаргачихлаа. Хэцээ гарах уу? Эхний хоёр ч гэсэн уудаж тарж өсөж байна. Хойноор анх хоол хийж байгаа шүү. Энэ хоёр өвчгөө шүү хэцээ гарах шүү. Хон ер нь яманаас илүү хэцүү юм байна. Би хойноор ер нь хийж байгаа юм. Ажиллах хэрэгтэй байна. Тэгээд нэг хүзүүнийг өгөхөд ари жижиг байдаг юм. Тэгээд одоо язралтын үстэй гэдэг юм л да. Тийм л юм санаж ирсэн бэ. Тэгээд тэр нь яадаг юм бол. Одоо л харна да. Таад нэг хэдсэн мэтсэн. Аа тэр ингэ ингэ гараад байна. Тэгээд гурван гараад. Тэр хэрэг дээр хийж байгаа. Боотик гэдэг хоол ер нь хизээний хоол уу гэж та боддог бай юу Монголын? Бараг анхны ашхаа үстэй. Түүхийг рэддэг байсанс. Болгож иддэг болсон цагийн л үеийн гэхдээ Монголын бол хамгийн уламжлалт хамгийн дээд зоо гэж үздэг л тийм хаал. Гоё хэлсэн. Дээд зоо гэдэг чинь. Энэ нэг боодох хийгээд хамттай чисэн мөнгө гэдэг чинь. Тэр юм уу шууд айсан гэсэн үг шүү дээ. Нурууг нь ахуудаас учиртай юм байна. За хөөхлөд өвчтэй залхуучлаа. Яса бүрээ аваад за толгой бид юм болсон. За одоо тэгээд яг уснаас удаа зүйлдэл. Тухмаа эргүүлээ тэгээд цагаан цодуугаа алгаад. За тэгээд шахаа баг хийлээ. Яг нэг өнцгтэй гэж чулуу молоо бас димэл байх гээд. Оо энэ бол болж шүү дээ. Энэ аа. Ээ.
сайхан хүн байна. Хангалт сайхан байна. Одоо шүүж аав нэ. Одоо нэг талын шүүж аваад. What's the pursuit of Mongolian happiness? What's the dream of Baltic boys? Finding perfect sauce for grass-fed meat. You ready? Yeah. Let's go. You guys remember as we tasted different types of the sauces, looking for the best sauce for the Mongolian grass-fed meat. Today we found it out. За орцоо танилцуулъя. За цугаас нь танилцуулъя. За бууцаа байна. Сармис байна. За хошуу байна. За бор сахар байна. За өнөөдрийн манай соусны гол орц бол манай Монголын говь дурддаг алтартай хүмүүл. Алтарт хүмүүлч янзтай шүү. За ой. За мөн за бид нар өөртөө гаргаж авсан зүйл бол хош модны самрын яснаас гаргаж авсан шингэн утаа буюу смок юм аа. Хошгагч. Хошг ягаад хийж байгаа юм бол? Хошг бол супер хүмүүс. За алдар соус бэлэн болох нь даа. Яанцтай. За соус бэлэн боллоо нэргээ. Яанцтай. Baltic boys just made real Mongolian sauce for Baltic. Do you see that humul on there? За амсгүй хөдөлөө. За амсгүй. Ой харагч шүү. За амс. Хой болч. Мас. За одоо яг бодлогоо махтаа ойлоод байна. Сахаа. Үнэхээр содо амт. Хин амт гац. Мөн үү? Одоо мах махтаагаа ойлоод байна. Тэгээ. Яс бодлоо. За тэгээ. Бодлог хаа нүн? За амш. Хөөхөл бол бэлэн үү? Ямааны бодог шүү дээ. Хийх болтой. Thank you.
тэрнээсээ зөндөө тасаад ирэхээр холтол биш үү? А тэ бас өнгөрөг бол. Аа. Тавтаа боо. Тэрийг л жоохоо. Аа. Дараа нь тэр гомсоод ургай. Энэ сайхан зарцгаар. Их гоо шахалт болсон доо. Гаргаад бол. Энэ хэсэг бол ерөнхийдөө бол болох талдаа орсон байна. Энэ бол бол чи дутуу шүү дээ. Энэ дутуу. Аа. Босаад ингээд хоноо гэр усчих хайр. After a long while, a lot of work, Baltic boys made the Baltics. The most important, the Baltic boys made the sheep Baltic. We made the first experiment on the sheep Baltic. Thank you so much, especially Sambo bro. За Baltic бол залах уу та Sambo. За тий. За тий. За Baltic. Эргүүлж залах уу. За тий. За тий. За Baltic затлаа. Let's open it up. Хонны бодог уу? Аа. Яцтай. Хонны бод гэж одоо анх удаа л идэх чинь. Аа. Хөөх, өнөр мөндөй та нар үнэртэж гин үү? Үнэртэх үү? Гой өнөртөж шүү дээ. Янзэ. Харин нутг орондоо өргөж бол. За тийм дээ. Тэрний голын савд хэвдэг. Хүрт толдог аа. Янзэ гоё харагч. За. Чудо. За. Ямар хараа нэ. Болто ч амсчихсан байх тий. Чамаас тэр амсчихсан шүү. Амар. Нэг их хурдлаа нэгд охин нэг өөр ин кид үү. Хоёр гарлаг өгөөлгээд. Пауз оо ямц. За ямага задлаа. За ямага задлаа. Ада энэ ай. Энд чи ийм л байдаг. Боодох ийм л байдаг. Наа шүлчээс тэ шимтэй байгаа та. Боодох ийм байдаг. Энэ ч л ганц онцлог. Зүсч байхдаа дээш оргилж идэх. Энэ бол өвчөг навц юм чиш. Энэ тасархай юм аа. За. За боодох шүлэг. За боодох нэхэ шүлэг болоо. Аа сайхан байна. Йоо, харааны шүү дээ. Хэлээ хөвчмөр. Гүн аваад агараа. Where is the sauce? За, хөний бодог авсараа. За, баярлалаа. Яамц. Маавш. За, where is the sauce? За, бодог бай sauce маань энэ байна. За, өнөөдөр хийсэн бодогтойгоо альж ичих. За.
Алива. Үнхээр гоо. Арил идэх ч үү. Тоо гоё. Амттай мэнэ ер чанга мэнэ. За манай хамтлаараа үнхээр гоё юм аа. Хахта. Ачил сооч. Ачил сооснасаа өгч үү. Аргамай. Ингээд одоо сайхан хоол идсэн хүмүүс найзууд болдог гэсэн байдаг. Ингээд бид бүгдээрээ сайхан найзууд болохын өрөөлөж болтгоо. Монголын уламжилт хоол энэ. Бас насанд бас олон тохиолдолд байдаг гоо тийм одоо цаг үе. За. За ерөөд бас ерөөд бас. Сайхан баг хоолтгоо. Шигүүдрийгч. Thank you so much for being with us. This is the Baltic Voice. See you on the next episode. Peace out.